Сайн байцгаана уу, та бүхэндээ 2026 оны эхээр Өмнөд Солонгосын MBC сувгаар цацагдаж рейтингийг нь эвдэж үзэгчдийг байлдан дагуулсан шилдэг драм болох Үхлээс ирсэн шүүгч киног хүргэхээр бэлтлээ. Тухлан сууж таалан болгоогоорой. Шүүмжлэх аргагүй ширүүн бороон дундуур нэгэн хоригдол сандран дэвдэж, зүрх нь хүчтэй цохилон хамаг хүчээрээ гүйж байв. Гэвч тэр холдож амжилгүй хүйтэн хутганы эр түүний хүзүү рүү шууд зоогдов. Алуурчин хутгаа маш нарийн мэргэжлийн түвшинд сугалж аваад юу ч болоогүй мэт эргэж харан алхана. Харин харанхуй сүүдэр дунд энэхүү аллагыг захиалсан эр зогсоод яг л хог хаяж байгаа мэт хүйтэн үл тоосон харцаар харж зогсно. Хоригдол усанд норсон газарт унах ба түүний цус борооны устай холилдон урсна. Амьсгал хураах эцсийн мөчид түүний толгойд ингэж үхэх нь дэндүү шударга бус байна гэсэн гашуун бодол зурсхийв. Тэрээр дөнгөж л үнэн зөвөөр амьдарч ханьон шиг сайн хүн болохыг хүсэн эхлэж байсан юм. Гэвч одоо бүх зүйл ингээд дуусжээ. Үнэндээ түүх үүнээс арай өмнөхөн эхэлдэг. Энэ бол ирээдүйн Өмнөд Солонгос улс 2035 он. Шүүгч Ханьон өглөөний гүйлтээ дуусгаад гэртээ эргэн ирнэ. Эхнэрээ гүн нойрондоо автаж байх хооронд тэрээр чимээгүйхэн кофе чанаж өглөөний цайгаа бэлдэнэ. Эхнэрээ сэрсэн ч Ханьон дуугүй л хоолоо идсээр байв. Тэд нэг ч үг солилцохгүй бөгөөд нэг дээвэр дор яг л танихгүй хүмүүс шиг амьдардаг байж. Хэдэн минутын дараа тэрээр ажлын газар болох Сөүлийн төв дүүргийн шүүх рүү машинаараа явна. Шүүхийн хаалганы гадна үйлдвэрлэлийн ослуудад Гажин Chemical компаниг хариуцлага хүлээхийг шаардсан асар том эсэргүүцлийн жагсаал болж байлаа. Жагсагчдын дунд нэгэн жаахан охин байх бөгөөд царай нь цонхийж маш их ядарсан өвдсөн харагдана. Эмээ нь охиныг тайвшруулж энэ бүхнийг хийсэн хүмүүс заавал шийтгэлээ амсаж үйлдсэн хэргийнхээ төлөө хариуцлагаа амсах л болно гэж амлаж байв. Яг тэр мөчид хан шүүгч хүчирхэг нөмөргөө өмсөн гарч ирнэ. Тэрээр утасны дуудлага хүлээн авна. Санаа зоволтгүй дээ, би үүнийг анх удаа хийж байгаа биш дээ хэмээн тайвшруулах боловч утсаа тасалсныхаа дараа өөрийн мэдэлгүй харандаагаа эрлэж эхэлдэг. Тэрээр дотоод сэтгэлдээ маш их зөрчилдөж байгаа бололтой. Харандаагаа эрлэж дуусаад харандаа нь маш жижигхэн хугархай төдий л үлдсэн байв. Шүүх хуралдааны танхимд хохирогчдын өмгөөлөгч хорт ажлын орчноос болж 24 ажилтан цусны цагаан эсийн хорт хавдар болон тархины хавдартай болсон гэж маргаж байв. Тэдний есөн нь аль хэдийн маш залуугаараа нас баржээ. Гэсэн хэдий ч Гажин Chemical компани өөрсдийн нотлох баримтыг дэлгэж химийн бодисын хэмжээ үргэлж аюулгүй түвшинд байсан гэж зүтгэнэ. Угтаа бол үүнээс өмнө Гажин Chemical компаниг гүйцэтгэх захирал Ханьоны хадам аав болох Хин хуулийн фирмийн дарга Шинчолтой нууцаар уулзаж энэ хэргийг зохицуулж өгөхийг хүссэн байжээ. Шинчол тэр даруй Ханьон руу залгаж Гажин компанийг хамгаалахын тулд хөнгийн ял оноохыг тушаасан байв. Гэвч хадам аавынх нь огт гадарлаагүй зүйл гэвэл яг тэр мөчид Ханьон Гажин компанийн гүйцэтгэх захиралтай нэг өрөөнд хамт сууж байсан. Ханьон өөрийн нөхцөлийг тулганаа. Шүүхээс нэхэмжлэгчдийн гомдлыг бүхэлд нь хэрэгсэхгүй болгож Гажин компанийн нэр хүндийг цэвэр авч үлдэхээр тохиролцоно. Үүний төлөөх үнэ нь мөшгөх боломжгүй нэр нь тодорхойгүй 300 сая воны бонд байлаа. Энэ бол ямар ч баримт үлдэхгүй цэвэр наймаа байв. Шүүх танхимд эргэн ирээд Ханьон ажилчдын гаргасан нэхэмжлэлийг хэрэгсэхгүй болгож компанийг бүх хэрэгт буруугүй хэмээн зарлав. Танхим тэр чигтээ уур хилэн давтан үймүүлдэж эхэлнэ. Шүүхийн шийдвэрийг сонсоод жаахан охин шүүх танхимд шууд цусаар бөөлжих бөгөөд эмээ нь туйлын цөхрөнгөө баран түүн рүү хашгирна. Ханьон огт сэтгэл хөдлөлгүй хүйтэн хэвээр үлдэж туслахууддаа энэ байдлыг зохицуулахыг даалгаад зүгээр л өөрөө гараад явчихна. Шүүхийн шийдвэрийн тухай мэдээ гармагц хадам аав нь түүн рүү уурсан залгана. Тэд зөвхөн ялыг нь хөнгөлж өгөхийг гуйсан байхад Ханьон яагаад Гажин компанийг бүр мөсөн цагаатгасан юм бэ гэж уурлана. Ханьон яриаг дуусгахын тулд элдэг атлаа хоосон хариулт өгөх боловч утсаа тасалсны дараа түүний уур хилэн дүрсхийж эхэлнэ. Тэрээр эхнэрийнхээ гэр бүлийнхний хувьд өөрийгөө яг юу вэ гэдгийг маш сайн мэдэж байв. Тэдний заавраар хөдөлдөг яг зөв газарт нь тавьсан утсан хүүхэлдэй. Хадам аав Шинчол үнэндээ хүргэнээ өөрийнх нь арга хуударгаар тусдаа наймаа хийсэн байж магадгүй гэж сэжиглэх боловч зүгээр л мэдээгүй мэт өнгөрөөхийг илүүд үзнэ. Түүний бодлоор хэрэв эр хүн мөнгөнд шунаж байвал түүнийг хяналтандаа байлгахад амар байна гэж бодсон хэрэг. Ханьон стрессээ тайлахын тулд оройн гүйлтэнд гарнаа. Гэвч гэртээ ирэхэд нь түүнд маш аймшигтай мэдээ дуулдана. Шүүх хуралд байсан өнөөх жаахан охин эмнэлгийн дээврээс үсэрчээ. Охин ядуу эмээдээ цаашид дарамт болохыг хүсэхгүй байна гэсэн зурас үлдээсэн байв. Цахим ертөнцөд олон нийтийн уур хилэн бадарч хууль болон шударга ёсонд бүр мөсөн итгэл алдарсан туйлын цөхөрсөн сэтгэгдлүүд хөвөрнө. Гаднаа хүйтэн харагдах боловч Ханьоныг дотроос нь өөрийнх нь нандин чанар, мөс чанар нь амьдаар нь идэж эхэлнэ. Дараагийн өдөр нь түүний ээжийн төрсөн өдөр байв. Түүний хүйтэн хөндийн эхнэр нь ууддаа жимс авчирч өгөөд ээж нь дургүйцвэл сольж авч чадахаар баримтыг нь заавал авч үлдэхийг сануулна. Ханён бэлгийг нь ээжийнхээ гэрт авчирнаа. Гэр бүлийн зургаа харж зогсоход хуучны дурсамжууд гэнэтхэн толгойнд нь орж ирэв. Үнэндээ түүний аав урд нь S Group-ийн үйлдвэрийн ажилтан байжээ. Аав нь болон бусад ажилчид эсэргүүцлийн жагсаал хийж ажил хаяж байсан тэр өдөр Ханён үймээнийг дарах хамгаалтын хүчний бүрэлдэхүүнд бүслэгдэн ажиллаж байсан юм. Тэрээр төрсөн аавыгаа өөрийнхөө нүдэн дээр хэрцгийгээр зодуулж байгааг нь харсан юм. Тэр цагаас хойш түүнийг нэг л асуулт тарчилгаж иржээ. Тэр өдөр аав нь танхайрагчдын дундаас өөрийг нь таньсан болов уу? Хэдэн хормын дараа Ханёны ээж ирэхэд түүнээс энэ хэргийг үнэхээр шударгаар шүүсэн эсэхийг нь шууд асууна. Дараа нь тэрээр Ханёныг дагуулan оршуулгын газарт очиж хөрш эмэгтэйгээсээ уучлалт гуйхыг нь хүснэ. Тэрхүү хөрш эмэгтэй нь Ханёны гаргасан шүүхийн шийдвэрээс болж хайртай ач охиноо дөнгөж сая алдсан эмэгтэй байлаа. Шүүгч гэх нэр хүндтэй цол хэргэмтэй хүн тэрхүү зовлонт хүмүүсийн эцсийн амьдрах гогцоог нь дасцсан хүн байсанд ээж нь туйлын их ичиж шаналж байв. Ханён зөрүүдлэн худал хэлж зөвхөн хуулийг л дагасан гэж зүтгэнэ. Ээж нь түүнд хэрэв шүүлтээ үнэхээр шударга байсан гэж баттай хэлж чадвал хүүдээ итгэж түүнийг хорвоогийн бүх шүүмжлээс хамгаална гэдгээ хэлнэ. Ээжийнх нь хэлсэн тэр үг Ханёныг мэл гайхшруулнаа. Түүнд байсан хамаг шалтаг тайлбар нь хоолойн дээр нь тээглээд гарсангүй. Үүний зэрэгцээ Гажин Химакилийн ард байдаг хүчирхэг ар тал болох аварга том S Group корпорац ган мэт хатуу прокурор Гагийн хараанд албан ёсоор өртөнө. Компанийн гүйцэтгэх захирал Чой ширүүн эсэргүүцсэн боловч прокурор Га багийг өөрөө удирдан корпорацийн төв байранд шууд нэгжлэг хийв. Булан руу шахагдсан S Group-ийн Таек аргаа баран Кон гэгч эр лүү залгаж тусламж хүснэ. Кон нөхцөл байдлыг зохицуулахыг зөвшөөрсөн ч түүний тавьсан үнэ маш өндөр байв. S Group түүнд ямар ч ухрах замгүйгээр компанийг бүрэн хянах эрхийг өгөх ёстой байлаа. Таек аргагүй эрх нь толгой тохин зөвшөөрнө. Үүний дараа Кон хадам аав Шинчол руу залгаж шүүгч Ханёныг ашиглан энэ хэргийг яг өөрсдийн заавраар шийдвэрлэхийг шаарддаг. Энэ хооронд Ханён ээжийнхээ бактерийн өвчний астмын цацдаг эмээ гэртээ үлдээснийг олж мэднэ. Тэрээр ээжийнхээ араас гүйцэж очихоор яаран гарах боловч яг тэр мөчид хадам аав Шинчол нь залгаж уулзахыг тушаана. Ханёныг утсаа таслах үед ээж нь аль хэдийн автобусанд суугаад харагдахгүй өнгөрчээ. Ханёныг уулзалтанд очиход Таек тэнд хിവэрээ л сууж байв. Яг тэр цаг хугацаанд Ханёны ээж хөршийнхөө зовлонт ач охинд хүндэтгэл үзүүлэхээр оршуулгын газарт ирнэ. Тэнд түүнийг туйлын их гашуудаж ууралсан эмээ булан руу шахан хамаг уур хилэнгээ гаргаж Ханёны ээжийг хайр найргүй цохиж зэмлэнэ. Гэвч ээж нь ямар ч эсэргүүцэл үзүүлэхгүй. Хүүгийнхээ үйлдсэн нүглийн төлөө үүрэх ёстой шийтгэл хэмээн тэрхүү цохилтуудыг дуугүй л тэвчинэ. Хайртай хүү нь сүнсээ худалдсан, авилгагч, шүүгч болсныг мэдсэн түүний сэтгэл асар их шаналж байлаа. Гэртээ харих замдаа түүний бактериа өвчин гэнэт хүчтэй хөдөлж гудамжинд унан ухаан алдна. Ханёны утсанд үл таних дугаараас дуудлага ирэх боловч тэрээр хадам аав болон Таяк нарт архи хундагалаад завгүй байсан тул утсаа авсангүй. Түүнийг мэдээ дуулаад эмнэлэг рүү яаран очиход ээж нь хэдийнэ комын байдалд орсон байв. Ханён нөхцөл байдал арай ч дэндүүд орчхоогүй байна гэж бодон тайвширч амсхийн хугацаанд ээжийнх нь зүрх гэнэт зогсноо. Эмч нар түүнийг аврахын тулд чадах бүхнээ хийсэн ч тус болсонгүй. Ээж нь амьсгал хураажээ. Тэр мөчид Ханён гашуудлынхаа улмаас хөшөж орхино. Энэ явдал түүний амьдралыг үүрд өөрчлөх эцсийн эргэлтийн цэг болдог. За ингээд дараагийн өдөр нь Кон шүүгч Кимд тушаал өгч Ханёныг эрүүгийн хэргийн тасаг руу шилжүүлэн S группийн шүүх хурлыг тэдэнд ашигтайгаар шийдвэрлүүлэхээр хуваарилна. Прокурор Га одоогийн байдлаар S группийн гүйцэтгэх захирлаас мэдүүлэг авахаар шахаж хэрэв хэргийг ганцаараа үүрвэл бүх насаар нь шоронд хорино гэж сүрдүүлэх боловч тэрээр нэг ч үг цухуйлахгүй гэж гүрийнэ. Гагийн туслахууд Ханёныг эрүүгийн шүүхэд ирснийг илтгэнэ. Тэд Ханёныг яг ямар шүүгч вэ гэдэг тухай маш олон цуу яриа сонссон байлаа. Энэ бол S групп үйлдсэн хэргээсээ мултрах гэсэн арга башар гэдэг нь тодорхой байваа. Мөрдөн байцаалтын явцад Га болон түүний багийнхан Ханёныг маш энгийн дундаж их сургууль төгссөнийг нь олж мэднэ. Түүний хүчирхэг шүүгч болж өсөх замнал нь зөвхөн хянаал хуулийн фирмийн хүргэн болсон тэр мөчөөс л эхэлсэн байв. Тэр цагаас хойш хэрэв тухайн хэрэг хадам аавынх нь хуулийн фирмтэй холбоотой бол Ханё 100% тэдний талд шийдвэр гаргадаг байв. Харин том корпорациудтай холбоогүй энгийн хэргүүд дээр тэрээр үнэндээ нэлээд шударга шүүгч гэдгээрээ алдартай байсан аж. S Group бол ердөө л хянаал хуулийн фирмийн урдаа барьдаг халхавч байсан нь тодорхой болов. Үүний зэрэгцээ Альцгеймер өвчнөөр шаналж буй Ханёны аав жилд 200 сая воны асар өндөр өртөгтэй тансаг зэрэглэлийн асрамжийн газарт байдаг бөгөөд тэрхүү төлбөрийн сохор зоос бүрийг Ханёны эхнэр төлдөг байв. Гаднаас нь харахад хадмууд нь түүнийг эрхлүүлж халамжилж байгаа мэт боловч. Бодит байдал үүнээс хавьгүй харанхуй байв. Ханяаны өөрийн нэр дээр нэг ч хөрөнгө байхгүй. Түүнд юу ч байсангүй. Үүнээсээ болоод тэрээр хоёр ч гутамшигтай хоч зүүжээ. Эхнийх нь хадмуудынхаа утсан хүүхэлдэй. Хоёр дахь нь оройн 6 цагт ажлаа дуусгагч гэдэг байлаа. Яагаад гэвэл Ханяан оройн яг 6 цагт ажлаасаа тардаг байв. Эхнэрийнх нь гэр бүл түүнийг зөвхөн ажлын байртай байлгаж өөрсдийн эрхшээлтэй байлгахын тулд хамгийн бага хэмжээний хэргийг л түүнд хуваарилдаг байв. Энэ үйл явдал өрнөх зуур Таяок захирал Чойд хоол авчирч өгөх бөгөөд тэрхүү хоолнд нь үхлийн аюултай амттан буюу хортой эм нуусан байлаа. Тэрээр Чойг өөрийн амиа хорлохыг албадах ба хэрэв ингэхгүй бол гэр бүлийнх нь амь нас аюулд орно гэж сүрдүүлнэ. Удалгүй прокурор Гад захирал Чойг саатуулах байрандаа амиа хорлосон гэх мэдээ ирнэ. Энэхүү замбраагүй үймээн дунд Ханио асрамжийн газарт байгаа аав дээрээ очино. Тэнд түүний нууц сейф байдаг бөгөөд тэрээр сүүлийн 10 жилийн турш эхнэрийнхээ гэр бүлээс нууцаар цуглуулсан бэлэн мөнгө алтаа тэнд хадгалдаг байсан нь илрэв. Гэнэт прокурор Га Ханьянтай шууд нүүр тулна. Тэрээр Ханьяны даргалж буй удахгүй болох шүүх хурал дээр S группийн даргыг яллахаар зэхэж байгаагаа хэлнэ. Га түүний нүүр лүү хараад хадмуудынхаа утсан хүүхэлдэй гэж шууд хэлчихнэ. Энэ хэргийг хуулийн дагуу чамд шүүхгүй бол түүнийг унагахын тулд юу ч хийхэд бэлэн гэдгээ сануулах боловч Ханьян түүний сүрдүүлгээс огт айж эмээсэн шинжгүй байв. Үүний дараахан Ханьян захирал Чой амиа хорлосон тухай мэдээг дуулна. Хэдэн өдрийн дараа Га Ханьянтай дахин уулзаж нэгэн флаш диск өгнө. Үүн дотор Таякийн үлдсэн бүх хөрөнгө, мөнгө завшилт, санхүүгийн лувирын баримтууд байлаа. SC Construction компанийн нягтлан бодох бүртгэлийн дарга эдгээр нотлох баримтуудыг аваад прокурор Гатай холбогдсон байжээ. Га S Group-т хувийн үл шонзонтой гэдгээ огт үгүйсгэсэнгүй. Прокурор болсон анхны өдрөөсөө л Таякийн араас хөөцөлдөж байгаагаа хүлээн зөвшөөрнө. Нөлөө бүхий ахлагч Кимийн тушаалыг дагаж шүүгч Ханьяны өрөөнд нууцаар нэвтрэн түүний S Group-ийн шүүх хурал дээр ямар шийдвэр гаргах гэж буй санаархлыг нь танадахыг оролдоно. Гэвч Ханьян ямар нэгэн зүйл цухалдахаас татгалзаж түүнийг өрөөнөөсөө хүйтнээр хөөж гаргана. Үүний дараахан Ханьян ерөнхий шүүгчэд ажлаас чөлөөлөгдөх өргөдлөө өгөв. Түүнийг гармагц ерөнхий шүүгч Ханьяны хадам аав Шинчол руу залгаж энэ мэдээг дуулгахад Шинчол үнэхээр цочролд орно. Ажлын дараа шүүгч Ханьяныг өөрийн аав ахлагч Кимтэй хамт оройн хоолнд урина. Ахлагч Ханьянд дээд шүүхийн судалгааны албаны дарга гэх нэр хүндтэй албан тушаалыг санал болгох боловч Ханьян аль хэдийн ажлаас гарах өргөдлөө өгсөн гэдгээ хэлнэ. Тэд өөр бусад ашигтай өндөр албан тушаалуудыг амласан ч Ханьян огт сонирхсонгүй. Ахлагч Ким энэ тухай тэр даруй Кон гэгч хүнд мэдэгдэж Кон цааш нь Ханьяны хадам аавд дамжуулна. Шинчол Ханьяныг яаралтай дуудана аа. Түүнийг ирмэгц хадам ах нь түүнийг хүчээр бүхийлгэж хүндэтгэл үзүүлэхийг шаардна. Шинчол Ханьянд S группийн хэргийг хурдан дуусгаад өөрийнх нь хуулийн фирмд орж ажиллахыг тушаана. Тэр ч байтугай Ханьянд урьдчилан бичсэн шүүхийн шийдвэрийг өгч үүнийг шүүх хурал дээр яг байгаагаар нь уншихыг нь тушаална. Гэвч 10 жилийн турш утсан хүүхэлдэй байсан нь Ханьянд үнэхээр хангалттай гутамшигтай байлаа. Түүний тэвчээр эцэстээ барагдана. Тэрээр тэдний нүүр лүү харан өөрөө бие даахаар шийдсэн бөгөөд Шинчолын охиноос салж байгаагаа шууд хэлчихнэ. Шинчол түүнд хувийн амьдрал чинь ямар байх нь хамаагүй. Эхлээд S группийн хэргийг заавал дуусгах ёстой гэж сануулна. Хадам ах нь түүнийг дахин дахин доромжилж манай утсан хүүхэлдэй гэж дуудсан нь Ханьяны уур хилэнг бүр илүү их бадрав. Тэрээр бараг л нударга зөрүүлэхт өгсөн ч эцэст нь хяналт хуулийн фирмтэй хийсэн түүний тохиролцоо албан ёсоор дууссаныг мэдэгдэнэ. Тэр шөнө Ханьян эхнэртээ салахыг хүсэж байгаагаа хэлэхэд эхнэр нь хүйтнээр татгалзаж чи зөвхөн намайг шийдсэн цагт л би сална. Чи миний зөвшөөрөлгүйгээр гэртээ ч ирж чадахгүй шүү гэж хэлнэ. Амьдрал нь тэр чигтээ нурж байгаа мэт санагдсан Ханьян зовлонгоо мартахаар архи ууна. Тэрээр гудамжинд гурван танхай этгээдтэй маргалдаж улмаар тэдэнд маш хэрцгийгээр зодуулнаа. Тэрээр цусандаа хутгалдаж бие нь юу ч үгүй бэртсэн чигээрээ гудамжаар тэнүүчилж явахдаа сүүлийн 10 жилийн турш үйлдсэн нүгэл хилэнцээ эргэн санан шанална. Түүний гаргасан шударга бус шүүхийн шийдвэрүүдээс болж хохирсон хүмүүс болон ээжийнх нь үхэхийнхээ өмнө хэлсэн зүрх зүсэн үгс толгойд нь цуурайтна. Тэр мөчид гүн харамслын нулимс хацрыг нь даган урсаж байлаа. Эцсийн шүүх хурлын өдөр ирлээ. Төлөвлөсний дагуу Таякийн өмгөөлөгч хамаг бурууг таалал төгссөн захирал Чой руу шилжүүлж Таякийг огт буруугүй бөгөөд энэ хэрэгт оролцоогүйгээ гэж зүтгэнэ. Гэвч прокурор Га байр суурин дээрээ бат зогсож Таякийг сүүлийн 10 жилийн хугацаанд гарсан бүх мөнгө завшилт болон асар том нууц санг үүсгэсэн хэргийн гол зохион байгуулагч болохыг батлан зүтгэнэ. Прокурор Га шүүхээс Таяк 6 жилийн хорих ял оноож 12 тэрбум воны торгуул ноогдуулахыг хүснэ. Таяк Ханьяныг өөрийг нь цагаатгана гэдэгт бүрэн итгэлтэй бардам зантайгаар таагалзан сууж байв. Гэвч энэ удаад Ханьян бүх зүйлээрээ дэнжин тавихаар шийджээ. Тэрээр Таякад прокурорын шаардсанаас ч илүү хатуу буюу 10 жилийн хорих ял 24 тэрбум воны торгуул ноогдуулж. Шүүх тайванд байсан бүх хүнийг алмааруулна. Та яг тэр дараа ухаанаа алдан галзуурах мэт уурсаж шүүх танхимны голд хашгичиж эхэлнэ. Кон Ханьян руу яг л сум шиг ширүүн харцаар ширтэж байгаад уурсан гар чодов. Прокурор Га бүх зүйл ийм амархан бүтсэнд итгэж чадахгүй байлаа. Бодит байдал дээр энэхүү тэсрэлттэй шийдвэрийг гаргахын тулд Ханьяноос асар их зориг шаардсан юм. Хадам аав нь түүн рүү шууд залгаж тайлбар шаардсан боловч Ханьян өөрийгөө зөвтгөх гэж оролдсонгүй. Дараа нь эхнэр нь залгахад тэрээр зөвхөн салах хүсэлтэй байгаагаа л давтан хэлнэ. Гэвч хууль бус бүлэглэлийг араар нь тавих нь хэзээ ч тийм амар байдаггүй гэдгийг тэр удалгүй ухаарах болно. Төд удалгүй Ханьян хүн амины хэрэг болон мөнгө нэхэн дарамтлсан хэрэгт маш нарийн зохион байгуулалтаар хавханд орно. Түүний өөрийнх нь өмгөөлөгч хүртэл шүүх хурал дээр түүнийг үг хэлэхийг зөвшөөрсөнгүй. Ханьян өөрийгөө буруугүй гэж цөхрөнгөө баран хашгичиж энэ бүхнээс мултрах гэж тэмцэнэ. Үйл явдал хэдхэн хоногийн өмнө Ханьян ээжигээ булшин дээр очиж байсан үе рүү буцнаа. Тэрээр ээжийнхээ хэлсэн эцсийн үгсийг тодхон санаж байв. Ээж нь түүний нүд рүү эгцлэн хараад, "Хэрэв чи үнэхээр шударга шүүгч бол ямар ч тал засалтгүйгээр шүүсэн гэдгээ туйлын итгэлтэйгээр хэлээрэй" гэсэн юм. Одоо л Ханьян ээждээ S группийг шударгаар шүүсэн гэдгээ бахархалтайгаар хэлж чадахаар болов. Гэвч одоо ээж нь энэ хорвоод аль хэдийн байхгүй болсон байжээ. Үүний зэрэгцээ Таяк 10 жилийн ял сонссон ч огтхон ч тоосон шинжгүй. Тэрээр шоронд байх хугацаандаа богино хэмжээний амралт мэт үзэж Коныг зэвсэг болгон ашиглаж Ханьяныг устгах хэрцгий төлөвлөгөөгөө боловсруулж эхэлнэ. Энэ үед Ханьян албан ёсоор ажлаасаа чөлөөлөгдсөн байв. Өрөөндөө эд зүйлсээ хайрцаглаж байхад нь нэгэн хүргэлтийн ажилтан ирнэ. Ханьяныг төлбөрөө төлөхөөр төрөвч рүүгээ гараа сунгах үед хүргэлтийн ажилтан түүн рүү гэнэт дайрч ухаан алдтал нь боомилно. Ханьян ухаан орохдоо өөрийгөө цусанд хутгалдсан хажуудаа алагдсан хүн болон хэрэг үйлдсэн зэвсэг болох өөрийнх нь харандаа эрлэгч хутга байхыг нь харна. Тэрээр хохирогчийн төрөвчийг шалгаж үзээд тэр хүн нь прокурор Гад нотлох баримтуудыг задлсан S группийн санхүү хариуцсан захирал байсныг мэднэ. Прокурор Га түүнд энэ бол гарцаагүй Таякийн өшөө авалт гэдгийг хэлнэ. Га түүнийг байрандаа байж байхыг зөвлөж өөрөө ирээд нөхцөл байдлыг зохицуулна гэж хэлэх боловч Ханьян сандарсандаа хувцсаа сольж хэргийн газраас зугтана. Тэр холдож амжилгүй цагдаа нарт бүслэгдэн баригдана. Хэргийн газраас олдсон хурууны хийгээс эхлээд цусны мөр хүртэлх бүх нотлох баримтуудыг Ханьяныг хүйтэн цуст алуурчин мэт харагдуулахаар маш нарийн хуурамчаар бүрдүүлсэн байлаа. Түүнийг сүүлийн 10 жилийн хугацаанд 100 100 саяын авилга авч улмаар энэ хуйвалдаан нь ишлэгдэх үед хамтрагчаа чимээгүй болгохын тулд хөнөөсөн гэж олон нийтийн өмнө буруутгана. Шүүх хурал дээр тэрээр хохирогчийг таних ч үгүй гэж зүтгэн өөрийгөө буруугүйг цөхрөнгөө баран хамгаална. Гэвч түүний эхнэр шүүхийн эндэрт гарч ирнэ. Ханьяны эсрэг мэдүүлэг өгөх бөгөөд түүнийг худал хуурмаг шүүх хурлын төлөө мөнгө авч тэрхүү бэлэн мөнгөө хуулийн фирмээр дамжуулан угаадаг байсан гэж зүтгэнэ. Байдлыг улам дордуулан Ханьяны аавыг асрамжийн газраас хөөсөн гэх мэдээ бас ирнэ. Түүнийг цагдан хорих төв рүү шилжүүлэхийн өмнөхөн шүүгч Ким түүнд хортой юм атгуулна. Тэрээр Ханьянд дэмий хоосон зовж байхаар зүгээр л бүх зүйлийг ингээд дуусга гэж хүйтнээр хэлнэ. Дараа нь тэрээр эцсийн уруултыг илчилдэг. Түүнийг устгах төлөвлөгөө нь зөвхөн Таякийн санаа байгаагүй. Түүний эхнэрийн гэр бүлийнхэн анхнаасаа үүнд оролцсон байжээ. Энэ нь ч бас бүгд биш байв. Ханьяны асрамжийн газрын сейфэнд нуусан байсан хамаг алт бэлэн мөнгийг шүүгч Ким бүгдийг нь хамж авсан байлаа. Ким маш урт хугацааны турш Ханьянд гүн атаархаж явсан бөгөөд эцэст нь үүнийг өшөөгөө авах алтан боломж гэж харжээ. Ханьян ямар ч эргэлзээгүйгээр хорыг залгиж туйлын хүнд байдалтай эмнэлэг рүү хүргэгдэнэ. Гэвч энэ нь үнэндээ Ханьяны амьд үлдэх эцсийн цөхрөнгөө барсан төлөвлөгөө байсан юм. Тэрээр эмийн ердөө талыг нь л залгисан байж. Яаралтай тусламж авч үхлийн савраас арай чамай мултарсныхаа дараа Ханьян эмнэлгээс чимээгүйхэн зугтанаа. Тэрээр харанхуй түнэл чихтэй хөгзөрсөн гудамжнуудаар аавыгаа хайхаар орон гэргүй хүмүүсийн оромж руу яаран очино. Гэвч түүнийг аавыгаа олж амжихаас өмнө нэгэн хүйтэн хутганы эр түүний хүзүү рүү шууд зоогддог. Алуурчин хутгаа маш нарийн мэргэжлийн түвшинд сугалж аваад эргэж харалгүй алхан оддог. Алуурчны цаадах жинхэнэ захиалагч нь өөр хэн ч биш ердөө л Кон байлаа. Ханьян орсон газарт унан түүний цус борооны устай хуйлран урсна. Амьсгал хураах эцсийн мөчдөө тэрээр ээжигээ урд нь зогсож байна хэмээн хийям харнаа. Тэрээр ээж рүүгээ гүйх гэж оролдсон боловч хүзүүгээр нь ороосон хүнд гинж түүнийг хойш нь татна. Энэ гинж нь түүнийг даатгалын хөлөг дээрх хүү мэт үргэлж хөдөлгөж удирддаг байсан хадам аав нь байлаа. Дараа нь тэрээр Гажин Кимакилийн шүүх хурлын өнөөх жаахан охиныг харнаа. Ханьян тарчилж хашгирахаас өөр юу ч хийж чадсангүй. Охиноос дахин дахин уучлалт гуйна. Түүнд одоо ямар ч эрх мэдэл, шүүгчийн сүрлэг нөмрөг байсангүй. Өөрийнхөө мөс чанарын шүүхийн өмнө зогсохдоо Ханьян толгой бөхийж би бол хулчгар хүү, би бол алуурчин, би бол хилэнцэт хэргийн хамтран зүтгэгч хэмээн хэргээ хүлээнэ. Тэгтэл ой ухаанд багтамгүй гайхамшигтай зүйл тохиолдов. Ханьян гэнэтхэн өөрийнхөө карьерийн хамгийн анхны шүүх хурлын танхимын гол зогсож байхыг олж мэднэ. Түүнийг тарих үхэхийнхээ өмнө амьдралыг нь ухрааж тоглуулав уу? Энэ хэргийн шүүгдэгч нь өлсөж үхэхгүйн тулд хоол хулгайлахаар айлд нэвтэрсэн гэж зүтгэж буй Санаанжин гэгч эр байлаа. Ханьон гэнэт нэгэн зүйлийг санана. Тэрээр шүүгчийн суудлаас үсрэн бууж өнөөх эр лүү ухасхийна. Тэрээр чи муу новш, чи бол цаазын ял авах болно хэмээн архирав. Тэрээр хөөрч догдолсондоо чангаар хашгирч эхэлсэн бөгөөд шүүх танхимд байсан бүх хүмүүс алмаарч орхив. Хүн бүр шүүгчийг галзуурчихлаа л гэж бодно. Ханьон эцсэндээ өрөөнөөсөө чимээгүйхэн гарна. Тэрээр ямар ч байсан удахгүй Деважин эсвэл там руу илгээгдэх байх гэж бодож байв. Гэхдээ тэрхүү хорон санаатныг үхлээр яллаж амжсан тул сэтгэл нь хачирхалтай маш их сэргэсэн байлаа. Гэвч тэрээр хойд насандаа уусаж алга болохын оронд өөрт нь хүний бие махбодын жаргалтай хэрэгцээ тулгарч байгааг мэдрэв. Ариун цэврийн өрөөнд ажлаа амжуулж байхдаа тэрээр тамд хүртэл яахаараа бие засах газар байдаг байна хэмээн гайхна. Тэгээд толинд хаартал 10 жилийн өмнөх өөрийнх нь залуу насны төрх харагдана. Өөрийн залуухан зүс царайг бишрэн харж байх үед утасных нь дэлгэц дээр 2025 он гэсэн он цаг харагдана. Гэнэт түүний толгойн ард хүчтэй алгадах нь тэр. Энэ бол ерөнхий шүүгч Жон Шик байлаа. Ерөнхий шүүгч Ханьоныг анхны бие даасан шүүх хуралдаа хэтэрхий их сандарсандаа ийм солиотой үйлдэл гаргалаа гэж боджээ. Түүнийг өрөөнөөс гаргахад ирээдүйд аавыг нь асрамжийн газраас хөөж өөрт нь хүчээр хор уулгах ангийн анд шүүгч Кимтэй шууд таарна. Ханьоны уур хилэн нь дүрсхийж түүн рүү шууд нударгаараа буулгах дөхөв. Азаар тэрээр одоо дөнгөж 2025 он гэдгийг санаж тактикаа хурдан өөрчлөн Кимийг чангаар тэвэрч баярлалаа гэж хэлэв. Тэр мөчид л Ханьон эцэст нь үүнд итгэнэ. Тэр үнэхээр цаг хугацаагаар 10 жилээр ухарч өмнөх үедээ ирчихжээ. Энэ бол түүний дүүргийн шүүхийн шүүгч хэвээр байсан бөгөөд хадмуудынхаа алтан торонд хараахан ороогүй байсан үе юм. Түүний хийсэн хамгийн эхний зүйл бол ээж рүүгээ залгах явдал. Утасны нөгөө үзүүрт ээжийнх нь дуу хоолой сонсогдоход түүний хоолой цангирч ээжээ хэмээн дуудаад Бактраа өвчний цасдаг эмээ үргэлж биедээ авч явж байхыг яаран сануулав. Гэвч ээж нь түүнийг утасны залиллагч voice phishing байна гэж бодноо. Учир нь түүний хүү ер нь үргэлж хүйтэн хүндий зайгаа барьдаг хүн байсан. Хүү нь урд өмнө хэзээ ч түүнийг ийм хайр татам байдлаар ээжээ гэж дуудаж байгаагүй аж. Үнэндээ бол 10 жилийн өмнө тэрээр ээжигээ хатагтай гэж дууддаг байсан бөгөөд энэ цаг үед ээж нь бактраа өвчнөөр хараахан өвдөж амжаагүй байсан юм. Ханьон цахим сүлжээнд орж мэдээ шалгана. Тэрээр Таякийг одоогийн байдлаар Шовын компанийг гүйцэтгэх захирал Сео байгааг харин S Group-ийн дарга нь үнэндээ Таякийн аав байгааг олж харна. Энэ цаг үед S Group татвараас зайлсхийсэн. Хууль бус нууц сан бүрдүүлсэн хэрэгт буруутгагдаж байсан ч үргэлж шударга ёсноос мултарч чаддаг аж. Үүний зэрэгцээ Шинжин хараахан ерөнхий шүүгч болж амжаагүй байв. Ханьон өөрт нь амьдралаа шинээр эхлүүлж утсан хүүхэлдэй байх үедээ гаргасан бүх алдаагаа засах хоёр дахь боломж олгогдсоныг ухаарна. Тэрээр дөнгөж ажлын гараагаа эхэлж байсан бөгөөд хувийн машингүй байсан тул хамгийн сайн найз Жонхоо руугаа залгаж унаж явах хуучин машин зээлэхийг хүснэ. Гэхдээ Жонхоо бол маш өндөр зэрэглэлийн мафийн толгойлогч гангстер байсан юм. Өмнөх амьдралдаа Ханьон Хинал хуулийн фирмийн гар хөл болсон тэр мөчөөсөө л эхлэн найзаасаа сэтгэл хүйтнээр нүүр буруулж байсан билээ. Гэвч энэ удаад бүх зүйл өөрөөр эргэх болно. Ханьоны дараагийн зогсоол бол Санаанжины гэр байв. Энд маш аймшигтай үнэн нуугдаж байлаа. Санаанжин гэж жижиг хулгайн хэргээр баригдахаас өмнө үнэндээ гурван хүний амийг хөнөөсөн цуврал алуурчин байжээ. Өмнөх амьдралдаа Ханьон түүний өрөвдөлтөө гэмгүй царайлсан жүжиглэлтэнд хууртаж түүнд тэнсэн харгалзах ял оноож суллаж байсан юм. Тэрхүү ганцхан алдаанаас болж нэгэн мангас эрх чөлөөтэй үлдэж дахин хүмүүсийг хөнөөсөн бөгөөд энэ үнэн Ханьоныг шөнө бүр хар дарсан зүүд шиг дарчлагдаг байв. Яг энэ үеэр хэргийг хариуцсан прокурор Чолву мөн л нэг зүйл буруу байгааг гадарлан өнөөх хулгайчийн гэрийн гадна ирснээр тэд тохиолдлоор таарна. Прокурор яагаад шүүгч хүн хулгайчийн гэрээр эргэлдээд байгааг огт ойлгохгүй байсан ч сонирхолдоо хөтлөгдөн Ханьоны араас гэр лүү нь орно. Гэрт ормогц Ханьоны ирээдүйн дурсамж сэргэнэ. Тэрээр гурав дахь хохирогчийн цогцсыг хөргөгчинд нуусан байгааг мэдэж байлаа. Тэр сэтгэл зүгээ бэлдэн аймшигт төрхийг харахаар хөргөгчний хаалгыг хүчтэй татан нээсэн боловч гайхалтай нь хөргөгч хоосон байв. Тэрээр гайхсан ч сонор сэрэмжээ алдалгүй шалан дээр байх хэд хэдэн хүчтэй цэвэрлэгээний бодисын савнуудыг олж хараад дараа нь судлахаар зургийг нь авч амжина. Тэр орой хоолны үеэр Ханьон ирээдүйн мэдээллээ ашиглан прокурор Чолвутай бейсболын тэмцээн дээр бооцоо тавив. Тэрээр Eagles баг 11-р үед гайхалтай эргэн ирэлт хийж ялна гэдгийг яг таг зөгнөв. Үйл явдал яг түүний хэлснээр өрнөхөд прокурор Чолву бүр мөсөн хэлгүй болж орхино. Ханьон тэр шөнийг унталгүй хэргийн бүх нарийн ширийн зүйлийг улаар нь дахин шинжилж хонно. Дараагийн өглөө нь ерөнхий шүүгч Ханёныг дуудаж ял оноох стандартыг баримтлахыг сануулна. Ханён дүрмээ дагахыг амлан түүний аясыг л дагана. Шүүх хурал дээр тэрээр Санан Жинд нэг жилийн хорих ял онож, ялыг 2 жилээр тэсэн харгалзахаар шийдвэрлэн өмнөх амьдралынхтайгаа адил түүнийг суллана. Шүүх хурал дуусах яг тэр мөчид Ханён үзэгчдийн суудлаас маш танил царайг олж харна. Энэ бол өмнөх амьдралд нь Санан Жины гурав дахь хохирогчийг кимчиний хөрөнгөчинд нуухад тусалж байсан Жун гэх охин байв. Гэвч Ханёныг түүнд хүрч амжихаас нь өмнө охин алга болчихно. Ханён тэр хавийн бүх үндэсний дэлгүүрүүдээр явж хэн нэгэн их хэмжээний цэвэрлэгээний бодис худалдаж авсан эсэхийг асууж эхэлнэ. Энэ хооронд прокурор Чолбу Санан Жины гэрийг отож байсан бөгөөд сэжигтэн гэрээсээ гараагүй байгааг илтгэнэ. Ханён түүн рүү Сананжи бол цуврал алуурчин гэсэн чихүүц дүрэм зурвас илгээнэ. Эцэст нь нэгэн дэлгүүрийн эзэн цэвэрлэгээний бодис авсан охиныг таньснаар тэр нь Жуан болохыг нь тогтооно. Ханён охиныг гэрт нь олж очиод бүх зүйлийг мэдэж байгаагаа шууд хэлнэ. Сананжи охиныг ээжийг хөнөөнө гэж сүрдүүлсэн тул хөөрхий охинд түүний бохир ажлыг хийхээс өөр сонголт байгаагүй байж. Ханён хаалгыг нь өшиглөн ороход Жуан кимчиний хөргөгчний урд өвдөг сөхрөн суугаад тасралтгүй уучлалгүй уйлж байв. Охины хэлснээр түүнийг нэг удаа зугтах гэж оролдоход нь тусалсан нэгэн эмэгтэйг Сананжи гэрчийг устгах зорилгоор хөнөөж цогцыг нь нуухыг Жуан тулгасан байжээ. Хөргөгч дотор үнэхээр л цогц нуусан байлаа. Энэ үед прокурор Чолбу Сананжиныг даган хүүхдийн тоглоомын талбай дээр ирээд байв. Ханён утсаар түүн рүү хашгирч тэр даруй баривчлахыг шаардана. Прокурорт хангалттай нотлох баримт байхгүй байсан тул эргэлзэж байтал Ханён нугасны зурагтай самстай жаахан охин байгааг хэлдэг. Прокурор Чолбу Сананжины араатан мэт гажсан харц яг тэр жаахан охин дээр дусаж байгааг хараад Ханёныг үнэн хэлж байсныг эцэст нь ухаарна. Гэвч яг тэр мөчид Сананжи утсаа хараад шууд зугтаж эхэлнэ. Тэрээр гэрийнхээ бомрууш дотор нууц камер суурилуулсан байсан бөгөөд Ханён цогцыг олсныг харчихсан байжээ. Прокурор Чолбу алуурчны араас үгсүүр толгод өөд хөөж байгааг мэдсэн Ханён Жуаныг машинаас суулган алуурчны замыг таслах дөт замыг заалгана. Тэрээр Жуанд өөрийнх нь үгийг чадлынхаа хэрээр чангаар давтан хэлэхийг тушаав. Сананжи, би чамд цаазын ял оноож байна. Охин хамаг зоригоо цуглуулан чангаар хашгирах мөчид машины гэрлийн тусгалд алуурчин гарч ирнэ. Ханён өчүүхэн ч эргэлзэхгүй хаа заа тултал гიშгэж Сананжиныг яс нь үүрмээр хүчтэй мөргөнө. Ханён бие нь таг задарсан Сананжины зүг алхан очиход чихэнд нь чиний амьд там яг эндээс л эхэлж байна хэмээн хүйтнээр шивнэнэ. Алуурчныг эмнэлэг рүү яаралтай авч явах үед Ханён прокурор Чолбуд хөргөгчин дэх цогцсыг нууцыг дэлгэнэ. Мэл гайхсан Чолбу Ханёныг энэ нэрийг цуврал алуурчин гэдгийг яаж мэдсэнийг огт ухаарч чадахгүй байлаа. Гэвч Ханён зүгээр л мөрөө хавчин гэмт хэрэгтэн хэзээ нэгэн цагт заавал мөр үлдээдэг хэмээн өнгөрөөнө. Дараагийн өдөр нь Ханёны тухай яриа хот даяар тархаж ерөнхий шүүгч Жоншиг түүнийг олон нийтийн өмнө сайшаав. Гэвч нэгэн асуудал байлаа. Тэрээр дөнгөж ажлын гараагаа эхэлж буй залуу шүүгч байсан тул зөвхөн жижиг хэргүүдийг л дааж авдаг байв. Асар том цуврал аллагын шүүх хурал түүний зиндааны хэрэг биш байлаа. Ханьяны дотор дүрэлзэж буй тэрхүү их амбицийг олж харсан Жоншиг түүнийг шүүх засаглалын хамгийн нэр хүндтэй шударга эрхэм болох Исүктэй танилцуулж өгнө. Сүхэтэй залуу энэ боломжийг ашиглан нэгэн галзуу алхам хийнэ. Тэрээр Сананжины шүүх хуралд ямар ч хамаагүй аргаар оролцохын тулд өөрийн хүсэлтээр туслах шүүгч болж тушаал буурахыг хүснэ. Исүк энэ залуугийн зүрх зоригийг өндрөөр үнэлж түүнд ногоон гэрэл асааж өглөө. Удалгүй шүүх хурал эхэлж Ханьян гуйвшгүй шийдэмгий байдалтайгаар шүүгчийн суудалд сууна. Өмнөх амьдралдаа тэрээр энэ мангастай холбоотой аймшигт алдаа гаргаж байсан бөгөөд түүх дахин давтагдахыг хэрхэвч зөвшөөрөхгүй байлаа. Том өдөр ирэхээс өмнө Ханьян амиа алдсан гурван хохирогчийн гэр бүлийг биечлэн олж уулзна. Тэрээр тэднийг жинхэнэ шударга ёс тогтох тэрхүү эгзэгтэй мөчийг өөрийн нүдээр харуулахаар шүүх танхимд урьсан байлаа. Шүүх хурал оргил цэгтээ хүрэхэд Ханьян шүүхийн бүх албан ёсны журмыг үл тоон шүүгчийн индэрээс бууж ирэв. Тэрээр зөвхөн хуурай хуулийн заалт уншсангүй. Тэр хохирогчдын өмнөөс зогсож Санаанжиныг ямар ч өршөөлгүйгээр буруушаав. Энэхүү шийдвэр бол зөвхөн хуулийн номноос биш, хохирогчдын гэр бүлийн зүрхний гүнээс болон амь өргөцсөн хүмүүсийн өшөө нэхсэн сүнсний дуу хоолой юм гэдгийг нь зарлана. Ял нь бол цаазын ял. Энэ үг түүний уруулаас гармагц танхим тэр чигтээ нижигнэсэн алга ташилтаар дүүрэв. Үзэгчид баяр хөөр болон хашгирч хохирогчдын гэр бүлийнхэн талархлын нулимс унагаж байлаа. Шүүхийн харуулуут хүрч Санаанжиныг шигшин зэвүүцэж уурласандаа түүнийг тэргэнцрээс нь түлхэн унагана. Ханьяны нүдэнд нулимс цийлэгнэлээ. Тэрээр эцэст нь өмнөх амьдралынхаа хамгийн том нүглийг засаж чадсан юм. Гэвч энэ амар амгалан удаан үргэлжилсэнгүй. Шүүх хурлын дараа Ханьян өөрийн ангийн анд ирээдүйн урвагч шүүгч Кимийг нэгэн нууцлаг эрийг даган явж байхыг олж харав. Тэр тэднийг отож өнөө хэр нь Сөүлийн эрүүгийн хэргийн өндөр тушаалын шүүгч болохыг нь мэдэж авна. Улам гүнзгийрүүлэн ухсаар тэрээр бүх зүйлийн ард байгаа жинхэнэ хөшигний ар дахь тоглогчийг олж мэдэв. Одоогийн Сөүлийн шүүгч ирээдүйн дээд шүүхийн ерөнхий шүүгч болж Ханёныг хөнөөх тушаал өгөх заналт дайсан Шинжин байлаа. Өөрийг нь алсан эрийг урд нь зогсож байхыг хараад Ханёны дотор цэвэр хязгааргүй уур хилэн дүрэлзэв. Үнэндээ Шинжин бол шүүхийн шийдвэрүүдийг будилуулж татвараас зайлсхийсэн компаниудын ялыг хөнгөлөхийн тулд асар их хэмжээний авилга авах зорилгоор шүүгч Кимтэй нэг хөнжилд орсон байжээ. Тэд үүгээр зогсохгүй улам их мөнгө саахын тулд том хуулийн фирмүүдийг дарамтлахаар зэхэж байв. Тэдний дараагийн бай нь Ханёны ирээдүйн хадам аав бөгөөд Хинал хуулийн фирмийн тэргүүн Шинчол байлаа. Шинжин бараг л жилийн турш Шинчолыг нууцаар хорлож түүнийг сэтгэл зүйгээр нь унагахын тулд дараалсан 12 том хэрэгт ялагдал хүлээлгээд байжээ. Цаг нь болоход Шинжин эцэст нь Шинчолтой уулзахыг зөвшөөрнө. Оройн хоолны ширээний ард Шинжин түүнийг доромжилж өөрийнхөө савхаар хоолыг нь хутган яг л араатан мэт заваан идэж сууна. Шинчол түүнийг чигшин зэвүүцэж байсан ч өөрийн нэр төр бахархлаа хоолоо даван залгиж ганцхан хэрэг ч болов ялалт байгуулах арга замыг Шинжинээс хичээнгүйлэн гуйна. Шинжин энэхүү хүчирхэг өмгөөлөгчийг өөрийнх нь урд өвдөг сөхрөн гуйж буйг харан таашаал авна. Тэрээр Шинчолд зөвхөн шүүгчийн алх барьж буй хүн л эцсийн шийдвэрийг гаргадаг гэдгийг хүйтнээр сануулна. Тэрээр ресторанаас гарахдаа өөрийн гар хөл болсон шүүгчдээ Шинчолыг дараагийн хэрэгт нь заавал ялуулахыг тушаах бөгөөд энэ үйлдэл нь яг л нохойнд үртэс хаяж өгч байгаа мэт дээрэнгүй байв. Энэ хооронд Ханьо энэхүү дайнаас түр амсхийж хог хаягдал цуглуулах цэг дээр байгаа аав ээж дээрээ очино. Тэрээр ээжигээ маш чангаар урт хугацаанд тэврэн авч тэндээ үлдэн цэвэрлэгээ хийхэд нь туслах бөгөөд өмнөх амьдралынхаас хавьгүй илүү инээж хөөрөлдөнө. Хэдэн хормын дараа аав нь ирэх бөгөөд энэ бүх хүнд хэцүү сорилыг туулсны эцэст эцэг эхийг нь хоёулаа амьд сэрүүн эрүүл саруул байхыг хараад Ханьо сэтгэл нь дэндүү их хөдөлж үг ч хэлж чадахгүй гацна. Дараагийн өдөр нь Исүк түүнд маш хүнд ээдрээтэй даатгалын луйврын хэргийг даалган өгнө. Энэ хэрэг бол түүнийг яг юугаар бүтсэн бэ гэдгийг шалгах жинхэнэ галын сорилт байв. Хэргийн хавтаст хэрэг Хүгжүүн гэгч залууд холбогдох аж. 3 сарын өмнө Хүгжүүний найз охин асар өндөр өртөгтэй амь насны даатгал хийлгэсэн бөгөөд даатгалын цорын ганц өв залгамжлагчаар Хүгжүүнийг томилсон байжээ. Саяхан найз охин нь автомашины ослоор нас барсан бөгөөд энэ нь Хүгжүүнийг сэжигтнүүдийн жагсаалтын хамгийн дээр аваачив. Гэвч энд нэгэн зангилаа байв. Тэрээр амжилттай ажиллаж буй рестораны эзэн бөгөөд тогтвортой орлоготой тул найз охиноо хөнөөх санхүүгийн ямар нэгэн илэрхий сэдэл байсангүй. Тэр ч байтугай ийм амь насны даатгал байсан эсэхийг огт мэдээгүй ээ гэж зүтгэнэ. Нотлох баримт маш нимгэн байсан тул хэрэг тэр чигтээ барьцгүй хэврэг суурин дээр л зогсож байлаа. Ханья нөхцөл байдлыг тодруулахаар ослын газар руу биечлэн очихоор шийдэнэ. Осол гарсан өдөр машин уулын их завчин хавцал руу унасан байжээ. Хүгжүүн өөрөө бэртсэн ч жолоочийн суудлаас мөлхөж гарч чадсан бөгөөд хажуугийн суудал дээр ухаангүй байсан найз охиноо машинд нь орхиод явсан байв. Гаднаас нь харахад энэ бол маш харамсалтай ердийн нэгэн золгүй осол мэт л харагдана. Гэвч энд нэгэн сэжигтэй дохио байлаа. Охин нас барахаасаа өмнө нийт 8 өөр төрлийн амь насны даатгалын гэрээ хийлгэсэн байжээ. Даатгалын нөхөн олгорын нийт дүн нь ухаан балартам асар их буюу 12 тэрбум вон байсан бөгөөд сохор зоос бүр нь Хүгжүүний халаасанд орохоор хуваарилагдсан байв. Энэхүү эмгэнэлт явдлыг зориуд зохион байгуулсан байж магадгүй гэх сэжгийг төрүүлэхгүй байхын аргагүй болгож байлаа. Ханьоныг ийнхүү гүн бодолд автан зогсож байтал нэгэн эмэгтэй сурвалжлагч дөхөж ирнэ. Тэрээр Ханьоныг мөрдөгч байна гэж андууран өөрийгөө танилцуулж хэргийн мөрдөн байцаалтын талаар мэдээлэл ухахаар оролдоно. Ханьон түүнийг харсан даруйдаа шууд танина. Тэр бол өмнөх амьдралд нь олон жилийн турш ярилцлага авахаар араас нь салдаггүй байсан өнөөх ядаргаатай сурвалжлагч эмэгтэй байлаа. Ханьон түүнд хэд хэдэн элдэг атлаа бөөрөнхий хариулт өгөөд эцэг эхийнхээ хог хаягдал цуглуулах цэг рүү буцна. Тэнд тэрээр маш танил царай болох тус цэгт байнга төмөр тушаахаар ирдэг өндөр насны эмэгтэйг олж харна. Түүнийг харах тэр мөчид Ханьоны зүрх палхийн зогсох шиг л болов. Тэрээр энэ эмэгтэйг өмнөх амьдралынх нь Гажин Кимакил химийн үйлдвэрийн хэрэг дээр амиа алддаг На Он хэмээх жаахан охины эмээ гэдгийг хэзээ ч мартаж чадахгүй байлаа. Өмнөх амьдралдаа гаргасан түүний авилгалд автсан сүнсээ худалдсан шүүхийн шийдвэрээс болж энэ эмэгтэй цорын ганц хайртай ач охиноо алдсан билээ. Ханьон чимээгүйхэн аяг кофе найруулж эмэгтэйд дөхүүлж өгөв. Түүний нүд улаанаараа эргэлдэж нулимс цийлэгнэн гэнэтхэн эмээгийн урд өвдөг сөхрөн сууж. Толгой бүхийгөө өөрт байгаа бүхий л чин сэтгэлээрээ уучлалт гуйж эхэлнэ. Тэр ямар шалтгаанаар уучлалт гуйж байгаагаа тайлбарлаагүй ч түүний дуу хоолойноос насан туршийнх нь гүн харамсал харуусал илт мэдрэгдэж байв. Хог хаягдлын цэгээс гэр лүүгээ харих замдаа Ханьон эмээгээ хүлээгээд замын хажууд зогсож буй Наоныг өөрийн нүдээр харна. Энэ цаг хугацааны шугамд охин хിവэр амьд сэрүүн байлаа. Ирэх жил охин ахлах сургуульд орох бөгөөд сургуулиа төгссөн даруйдаа ажилд орж эмээгээ дахин ийм хүнд хөдөлмөр эрхлүүлэхгүй амраахыг хүсэж байгаагаа ярина. Эмээ нь охинд Ханьон шиг нэр хүндтэй шүүгч болох албагүй. Зөвхөн коллежоо л төгсөж чадвал баярлана гэдгээ хэлнэ. Ханьон тэдний араас чимээгүйхэн алхаж гартаа тэжээллэн хүнсний ут атгасан байх боловч тэдэн дээр очин өгөх зүрх зориг дутна. Эцэст нь тэр эцэг эх дээрээ буцаж очиод дараагийн удаа өнөөх хөгшин эмэгтэйг ирэхэд нь түүний өмнөөс тэжээллэг ундаа бэлдэж өгч байхыг нь хүснэ. Энэ хооронд Шинчол авилгалт шүүгч Шинжиний өгсөн зөвлөгөөний дагуу ерөнхий шүүгч Жон Шиктэй холбоо тогтоохоор оролдож эхэлнэ. Шинчол ерөнхий шүүгчээс шинээр гялалзаж буй од шүүгч Ханьоныг өөрийн отгон охин Сэхэтэй сохор болзоонд явуулж өгөхийг тусгаалan хүснэ. Уулзалтын өдрийг 14 цагт товлсон ч Сэхэ 15 цаг хүртэл ирсэнгүй. Энэ бол түүний хүмүүсийг өөрийн эрхшээлд оруулж хэн нь эзэн бэ гэдгийг харуулахын тулд заавал нэг цаг хүлээлгдэг үндсэн тактик нь байлаа. Гэвч түүнийг ресторанд алхан орж ирэхэд Ханьон хаана ч байсангүй. Үнэндээ Ханьон цагтаа очих ямар ч бодолгүйгээр огт өөр кофе шопод амарч сууж байв. Өмнөх амьдралд нь Сэхи түүнийг яг ингэж хүлээлгэж байсан тул тэр энэ удаа дахин хууртагдахыг хүссэнгүй. Ханьон кофе уунгаа даатгалын хэргийн хавтаст хэргийг тайван эргүүлж сууна. Түүний өмнөх амьдралд хөгжүүнийг буруугүй гэж зарлаж байсныг тэр маш тод санаж байлаа. Гэвч үнэн эрэхтэй 3 жилийн дараа тэрээр өөр нэгэн найз охиноо хөнөөхөөр дахин осол зохион байгуулж байгаад баригдсанаар жинхэнэ төрх нь илчлэгдэж байсан юм. Сэхийг уулзах газартаа ирсний дараа л Ханьон түүн рүү арай жоохон хоцрох шинжтэй байна гэсэн зурвасыг юу ч болоогүй мэт илгээнэ. Сэхи уурлан суудлаасаа босож ресторанаас чирүүн гарч одно. Гарах замдаа тэрээр зөөгчийг мөргөж тэнцвэр алдан унах дөхөнө. Яг тэр мөчид Ханьон гэнэт гарч ирэн түүнийг араас нь түшин авна. Сэхи уурандаа галзуурах дөхөн хамаг уураа зөөгч дээр гаргаж эхлэхэд Ханьон дундуур нь орж түүнийг зогсооно. Түүний оролцоонд улам бүр галзуурсан Сэхи гар далайн Ханьоны нүүр лүү хүчтэй алгадан чи өөрийгөө хэн гэж бодоод хүнийг хүлээлгэж байгаа юм бэ гэж хашхирав. Ханьон туйлын тайван байв. Тэрээр Сэхигийн саяны үйлдэл нь эрүүгийн хуулиар хүний биед халдсан хэрэг болохыг хэрэв хүсвэл шууд шүүхэд өгч чадахаа хүйтнээр сануулна. Энэ мэдээ олон нийтэд тархвал хэзээ ч Ханьон өөрөө хохирогч болж үлдэхгүй гэдгийг анхааруулна. Ханьон хэдхэн хатуу үгээрээ энэхүү эрх танхил бяцхан баян авхайг эргэж харан зөөгчөөс уучлалт гуйхад хүргэнэ. Хэдийгээр энэ явдал ингээд өнгөрсөн ч тэдний хоорондын өшөө авалтын дайн албан ёсоор эхэлж байв. Сэхигийн гадарлаагүй зүйл гэвэл ресторанд байсан нэгэн үйлчлүүлэгч түүний Ханьоныг алгадаж буй бичлэгийг бүхэлд нь камерт буулгаж цахим сүлжээнд тавьчихсан байв. Шүүгч Ким өнөөх шуугиан тарьсан бичлэгийг олж хараад мэдээлэл сонсохоор Ханьян дээр ирэхэд тэр юу ч нуусангүй. Нөлөө бүхий хуулийн фирмийн даргын охинтой сохор болзоонд заларсан нь үнэн гэдгээ шууд хүлээн зөвшөөрнө. Энэ бүхний явцад шүүгч Ким өөрийн дутуу мэдрэмж атаархлаа нууж чадахгүй л байлаа. Тэрээр авилгач Шинжиний доор олон жилийн турш тушаал дэвшихгүй үнэ цэнэггүйгээр боол мэт зүтгэж ирсэн билээ. Гэтэл түүний хамтран зүтгэгч Ханьоныг дээд албан тушаалтнууд нь байнга анзаарч сайшаахаас гадна өндөр зэрэглэлийн гэр бүлийн охинтой хүртэл зуучлаад байв. Ханьон түүнийг хөнхөн егөөдөж тоглоом шоглоом болгоод шууд шүүх танхим руугаа явна. Хөгжүүний шүүх хурал үргэлжлэхэд асар том цугларалт үүснэ. Зөвхөн хэргийн оролцогчид төдийгүй өөр олон шүүгчид цугларсан байлаа. Удалгүй Исүк, Жон Шик болон Ханьоны хамгийн сайн найз хүртэл ар араасаа гарч ирнэ. Хүн бүр түүнийг энэхүү шийдвэрлэхэд бараг л боломжгүй хэргийг хэрхэн зохицуулахыг сонирхож байлаа. Энэ удаагийн гол гэрч бол хохирогчийн үеэл бөгөөд даатгалын төлөвлөгөөг шууд зуучилж хийлгэсэн Жэйон байв. Тэрээр эндэрт гарч үеэлээ нас барахаас өмнө даатгалын гэрээний талаар хөгжүүнд хэзээ ч хэлж байгаагүй гэдгээ баттай мэдэгдэнэ. Хэрэв шүүх энэ мэдүүлгийг хүлээж авбал хөгжүүний мөнгөний төлөө хүн амины хэрэг үйлдэх сэдэл нь үгүйсгэгдэх бөгөөд ингэснээр яллах үндэслэлгүй болж тэрээр суллагдах боломжтой болох байв. Гэвч үеэл нь даатгалын талаар мэдэж байсан цорын ганц хүн байсан тул тэрээр гүнзгийрүүлэн ухах ёстой гол зангилаа холбоос нь байлаа. Ханьон гэрчийн утсыг шалгахыг шаардав. Гэрч татгалзах аргагүй байсан тул утсаа өгсөн боловч зөвхөн ажлынхаа л утсыг өгөв. Ханьон түүний хувийн утсыг бас шаарднаа. Охин сандарч твдэж эхлээд утсаа гээчихсэн хэмээн хэлнэ. Яг энэ үед түүний гар цүнхэн дотроос нэгэн утасны хонх дуугарна. Дэлгэцэн дээрх залгагчийн нэр шүүгч Хан өөрөө байлаа. Хан аль хэдийн Жионы хувийн дугаарыг олж мэдээд үнэнийг анхнаасаа л мэдэж байсан мэт яг тэнд шүүх хуралдааны танхимд. Шууд залгасан нь тэр байв. Шүүхийн танхимын голд хувийн утсан дуугарах үед Жионд худал хэлж мултрах ямар ч арга байсангүй. Утсаа хураалгахаас өөр аргагүйд хүрэв. Яг тэр мөчид Ханиа шүүгдэгч Хэгжүн болон гэрч Жион нарын дотно зургуудыг дэлгэц рүү шилжүүлэн харуулав. Энэхүү маргаангүй хөдлөшгүй нотлох баримттай нүүр тулсан Хэгжүн цаашид жүжиглэж чадсангүй. Тэрээр сэтгэлээр унаж толгойгоо бөхийлгөн бүх зүйлийг хүлээж эхэлнэ. Зочирдмоор үнэн гэвэл тэр болон Жион нар үнэхээр үерхдэг байжээ. Тэр шөнө Жион өөрийн найз залуугаа үеэл эгчтэйгээ танилцуулсан бөгөөд хоёр эмэгтэй маш дотно байсан юм. Тэд гурвуулаа цуг архи ууж байж. Гэвч Жион ширээний ард тасраад унамгас Хэгжүн болон үеэл эгч хоёр нь үргэлжлүүлэн уусан байна. Тэд согтуудаа хамт хоньчихжээ. Удсан ч үгүй үеэл эгч нь Хэгжүнтэй нүүрлэдэн гэнэтийн мэдээ дуулгана. Тэр жирэмсэн болсон гэж жирэмсний эерэг гарсан тестийг үзүүлэн түүнийг хурдан гэрлэхийг нь шаарджээ. Булан руу шахагдсан Хэгжүн үнэхээр хайртай байсан эмэгтэй болох Жионоос салж үеэл эгчийнх нь албан ёсны найз залуу болохоос өөр аргагүйд хүрсэн байна. Гэвч дараа нь энэ бүхэн зүгээр л луйвар байсныг нь олж мэднэ. Тэр хэзээ ч жирэмсэн болоогүй бөгөөд зөвхөн түүнийг урхидахын тулд л хуурамч тест ашигласан байв. Гэм буруугийн мэдрэмж болон хорсолдоо хөтлөгдсөн Хэгжүн Жионтой нууцаар буцаж холбогдон тэдний нууц амрагийн харилцаа сэргэжээ. Гэвч ийм нууц үүрд нууц чигээрээ үлдэж чадахгүй тул үеэл эгч нь тэдний урвалтыг удалгүй мэдчихнэ. Худал хуурмагт нь хорссон Хэгжүн түүний амь насны даатгал хийлгэх хүртэл нь хүлээжээ. Эзгүй замд машин жолоодож явахдаа тэрээр хаазаа тултал нь даран машиныг уулын хавцал руу унагаж үхлийн осол шиг зохион байгуулсан байна. Ханьёны энэ хэргийг илрүүлсэн амжилт нь ослын газар уулзсан эмэгтэй сурвалжлагчийн тусламжтай холбоотой байв. Тэрээр ирээдүгээс ирсэн учраас үеэл эгчийнх нь хувийн утас нь хэргийг шийдвэрлэх гол хөзөр гэдгийг нь мэдэж байжээ. Сурвалжлагч бүсгүй Жионыг мэддэг гэж хэлэхэд хан шүүгч тэр даруй түүнээс хувийн дугаарыг нь асууж авсан бөгөөд үүний ачаар шүүх хурал дээр нөгөөх гэнэтийн дуудлагыг хийж гэрчийг ямар ч хамгаалтгүй болгож чаджээ. Ханьяны өсөн нэмэгдэж буй нэр хүндийн тухай мэдээ эцэст нь авилгалд автсан Шинжиний чихэнд хүрч тэрээр шүүх хуралд биечлэн оролцохоор шийддэг. Шүүх ажиллагааг ажиглаж байхдаа Шинжин ямар нэгэн хувийн бус зүйлийг мэдэрнэ. Хан шүүгч угаасаа л өнөөх нууц утас байгааг болон шүүх хурлын үр дүнг бүр эхлэхээс нь өмнө мэдэж байсан мэт л түүнд санагдана. Түүний гайхалтай ур чадварын ачаар Исүг Ханьяныг улам бүр хүндэтгэх болов. Тэрээр дээд шүүхийн цорын ганц шүүгч болж дэвших гэж байгаа бөгөөд Ханьяныг өөртэйгөө хамт авч явахыг хүсдэг. Гэвч хан өмнөх амьдралдаа шүүх засаглал удалгүй шинэчлэлийн шуурганд өртөж Исүг шиг шударга хүн хүртэл түүний уршигаас мултарч чадаагүйг тод санаж байв. Шударга хүнийг уналтанд оруулахыг хүсээгүй тул Ханья энэхүү урилгаас эрс татгалздаг. Шинжин Исүкийг эртнээс нүднийхээ гэм мэт үзэж ирсэн тул тэрээр Исүкийг дээд шүүхийн шүүгч болохоос сэргийлэхээр бүр мөсөн шийднэ. Дайсны минь дайсан бол миний найз хэмээн бодож хан шүүгч Исүкийн талд зогсож Шинжинийг алхам алхмаар буулгаж авахын тулд хамтрахаар сонгодог. Өрөөндөө буцаж ирээд Ханьон алсаас ерөнхий шүүгч Джон Сикийн дууг сонсоод сандарсандаа ширээнийхээ доогуур шууд шургаж нуугдана. Джон Сик ч бас ширээний доогуур мөлхөөд орж ирэв. "Чамд юу болов вэ? Амжилтандаа хэтэрхий сагсуураа юу?" гэж түүнийг зэмлэсний дараа Джон Сик нэгэн мэдээ дуулгана. Исүг Ханьяны ганц хүсэлтийг ямар ч асуултгүйгээр биелүүлэхийг зөвшөөрсөн байна. Джон Сикийг явмагц Ханьян сурвалжлагч Нанаас тусламж хүссэн яаралтай дуудлага ирнэ. Түүний аав ордны цогцолборын харуул хулгайн хэрэгс хэлсээр хөтлөгдсөн байв. Наан хуулийн талаар юу ч мэддэггүй тул хан шүүгчээс тусламж хүсжээ. Ордны цогцолбор гэх нэрийг сонсоод Ханьян өмнөх амьдралынхаа нэгэн хэргийг тэр даруй санав. Томоохон эмнэлгийн захирал Лигийн гэрт хулгай орж Сейфэнд нуусан нууц дансны бүртгэл алга болсон байдаг. Энэ хооронд захирал Ли сандарч Шинжин рүү залгасан байв. Учир нь тэрхүү бүртгэлд улс орны хамгийн хүчирхэг хүмүүсийн талаарх асар том нууцуд агуулагдаж байсан юм. Шинжин ямар ч хамаагүй үнээр тэрхүү дансны бүртгэлийг олохыг алуурчинд тушаана. Ханьян ордонд ирээд ойролцоо эргэлдэж буй сэжигтэй нэгэн дүрсийг олж харна. Тэрээр Нааныг даган тоног төхөөрөмжийн өрөөнд очиход түүний аавыг хэсэг хамгаалагчид бүслэн байцааж хулгайн хэргийг түүн рүү чихэхийг оролдож байв. Хан дотогш орж хуулийн мэдлэгээ ашиглан тэднийг таг дуугүй болгоно. Хамгаалтын албаны дарга өөрийн гэсэн өмгөөлөгчтэй хэмээн маргахыг оролдоход хан шүүгч хүйтэн сэвдэг өөртөө итгэлтэй дуугаар шүүх хурал дээр шүүгч бол өмгөөлөгч прокурор хоёрын аль алинийх нь дээр зогсдог. Ганцхан хууль гэж бий. Эцсийн шийдвэрийг би гаргадаг юм аа гэж няцаав. Түүний сүр хүчинд цочирдсон хамгаалагчид тэр даруй өршөөл ирж гуйж эхэлнэ. Түүний оролцооны ачаар Ханьян Наан болон түүний аавыг амжилттай аварч чаддаг. Үүний дараа тэрээр өөрийн дотны найз Жонхог хайж олоод ордны цогцолборт нэвтэрсэн хүнийг олохын тулд түүний далд ертөнцийн холбоо сүлбээг ашиглахыг хүснэ. Ханьяныг очиход Жонхо. Болон түүний нөхдүүд жижигхэн мухлагт суучихсан. Асар том тогоо дүүрэн цусан хяа идэж байв. Тэр хоолны газрын эзэн тэдэнд өртөө байсан тул өрнөөс нь дарахын тулд хоолыг нь идэж байсан нь тэр ажээ. Гэвч тэднийг идэж дуусмагц мухлагийн эзэн эмэгтэй Жонхоог зэмлэж, "Хэрэв чи зүдэрч яваа хүн болгоны өрийг ингээд хооллоод дуусгаад байвал удахгүй чи дампуурна шүү" гэж хэлдэг. Үүнээс харахад аимшигтай гадаад төрхтэй хэдий ч Жонхоо бол алтан зүрхтэй. Өшөөнгүй нэгэн зээлдвэлэгч байжээ. Тэр захын ядуу худалдаачдад үнэн сэтгэлээсээ санаа тавьдаг нэгэн байв. Хэдийгээр түүнийг өндөр хүүтэй мөнгө хүүлэгч гэж хэлдэг ч цуглуулсан мөнгөнийхөө ихэнхийг тусламж хэрэгтэй хүмүүст өгөх эсвэл буяны үйлсэд зориулдаг байлаа. Үүнээс нь болоод захынхан Жонхоогийн нуруунд айл эрт сахиусан тэнгэрийн далавч ургасан байх хэмээн хошигнодог байжээ. Ханяа хулгайчийг олоход тусламж хүсэхэд Жонхоо нэг нөхцөлтэйгээр тэр даруй зөвшөөрөв. Тэрээр энэ хэрэгт түүнийг чирхийг хүссэнгүй. Гэсэн ч тэр санаа зовохоо больж чадахгүй л байв. Хэрэв шүүгч хүн цагдаа нарыг алгасаад ямар нэгэн зүйлийг хайж байгаа бол тэр зүйл нь асар аюултай байж л таарна. Азаар Жонхоо тухайн бүс нутгийн жижиг гарын хулгайч бүрийг өөрийн гар утас шигээ л сайн мэддэг байв. Жонхоогийн энэхүү үнэнч зан Ханьёнд өмнөх амьдралынх нь дурсамж руу хөтөлнө. Түүний аав дэндүү шударга хүн байсан тул байнга бусдад залилуулж гэр бүлээ туйлын ядууралд оруулдаг байжээ. Ханяа олон тоглоомтой болохыг хүсдэг байсан ч хүүхэд байхдаа хэзээ ч ааваасаа гуйж зөрхилдөггүй байв. Аав нь түүнд зөвхөн хичээлээ сайн хийж шүүгч болохыг л захидаг байлаа. Залуу байхдаа амьдралаа залгуулахын тулд Ханяа, Жонхоо хоёр үйлдвэрчний эвлэлийн эсэргүүцлийн жагсаалыг хүчээр нугачин дардаг хувийн хамгаалтын компанид ажилладаг байв. Хувь заяаны даажигналаар тэр өдөр жагсагчдын дунд Ханьёны аав байж таарчээ. Ханяа холоос өөрийн аавыгаа зодуулан газарт унахыг харсан байна. Тэрээр аав руугаа гүйх гэсэн боловч цагдаа нар хэргийн газрыг бүслэх яг тэр мөчид Жонхоо түүнийг чирэн холдуулна. Удсан ч үгүй нөгөө хамгаалтын компани Ханьёны аавыг хүний яс хугалж халдлага үйлдсэн хэмээн гүтгэж эргүүлэн шүүхэд өгсөн байна. Аав нь жил 6 сар шоронд хоригдон ял сонсно. Олон жилийн өмнө тэрхүү шүүхийн танхимд зогсож байхдаа хан шүүгч аавыгаа ял авч байхыг юу ч хийж чадалгүй харан зогсжээ. Аавынхаа гэм буруугүйг баталж чадах цорын ганц гэрч нь өөрөө гэдгийг тэр мэдэж байв. Гэвч тэрээр үнэнийг хэлж зүрхлээгүй. Учир нь тэгвэл өөрийнхөө амийг аврахын тулд аавыгаа орхиод зугтсанаа хүлээн зөвшөөрөх хэрэгтэй болох байлаа. Тэрхүү гэм буруугийн мэдрэмж түүнийг олон жилийн турш зовоож аавынхаа өмнө нүглээ намжилах цорын ганц арга зам бол шүүгч болох явдал хэмээх сохор хүсэлд хөтлөгдөхөд хүргэжээ. Ханьёны аавыг гүтгэх ажиллагааг араас нь гардан зохион байгуулсан хүн бол Та шиг байсан бөгөөд тэрээр энэхүү одоогийн цаг хугацааны шугамд S Construction-ы захирал хэвээрээ байв. Ханья элдвийг эргэцүүлэн бодож алхасаар нэг мэдэхэд S Construction-ы төв байрны өмнө ирж зогссон байлаа. Яг тэр үед тэрээр нэгэн эмэгтэй замын голд Тайшигийн машиныг хаа зогсохыг харав. Тэр бол татвараас зайлсхийсэн хэргээр яаралтай баривчлах тогтоол гардуулахаар ирсэн прокурор Га байжээ. Тайшиг огтхон ч сандарсангүй. Тэрээр туйлын их зантай өөдгүй зангаар тамхиныхаа үнсийг Гагийн өмнө хаячихаад дараа нь түүний машин руу тайван алхан оров. Хан цочирдсондоо хөшиж орхино. Тэр царай тэрхүү хэтэрсэн их зан бол өмнөх амьдралынх нь Тайшигтай яг ижилхэн байлаа. Ханяа өмнөх амьдралдаа түүнд бүх насаар нь хорих ял оноож байсан бөгөөд Тайшиг бол хааныг үхэлд хүргэсэн ослын гол буруутан байсан юм. Яг энэ мөчид Ханяа прокурор Га яагаад Тайшиг руу харах болгондоо нүд нь тийм их үзэн ядалтаар дүүрдэг байсныг эцэст нь ойлгов. Тэр шөнө баривчилгааны тухай мэдээ Шинжинд хүрчээ. Тэрээр даруй Тайшигийн аав болох S группийн дарга руу залгаж цагдаа нар дотоод шалгалтын данс бүртгэлийг аль хэдийн олж авсан талаар тайлбарлав. Мөрдөн байцаалтыг цааш гүнзгийрүүлэхгүйн тулд прокурорын газраас яаралтай баривчилгаа хийж хурдан хөдлөхөөс өөр аргагүй болсон хэрэг байв. Төлөвлөгөө маш энгийн байлаа. Хэрэв Тайшиг ердөө 48 цаг л гүрийж тэсэж чадвал түүнийг батлан даалтаар суллах болно. Бараг тэр даруй Гагийн дээрх удирдлагууд нь түүн рүү шахалт үзүүлж Тайшигийг зүгээр орхиж мөрдөн байцаалтын хүрээгээ тэлэхээ зогсоохыг шаардаж эхэлнэ. Маргааш өглөө нь мөрдөн байцаалтын баримт бичигтэй яг таарч тохирсон Тайшигийн компаниг ямар ч асуудалгүй цэвэр болохыг баталсан шинэ дансны бүртгэлүүд бэлэн болоод ирчихсэн байлаа. Түүнийг суллах тушаал тэр даруй гарчээ. Прокурор Га уурандаа шатаж байсан ч түүнд хийж чадах зүйл огт байсангүй. Гар нь хүлэгдсэн мэт л болов. Яг тэр үед Ханьёны аав зурагтаар гарч буй мөрдөн байцаалтын мэдээг хараад олон жилийн өмнө өөрийнх нь амьдралыг сүйрүүлсэн өнөө хэрийг тэр даруй танив. Аавынхаа хүн дээр санаа алдан бууж өгч буйг харсан хан шүүгч Тайшигийг дахин зүгээр өнгөрөөхгүй хэмээн эцсийн тангараа өргөнө. Тэрээр прокурор Гатай хамтран ямар ч үнээр хамаагүй Тайшигийг унagaахаар шийддэг. Гэвч тэд хөдөлж эхлэхээс өмнө Ханьёнд нэгэн нэн тэргүүний зорилт байсан нь алга болсон нөгөөх нууц дансны бүртгэлийг олох явдал байв. Жонхоо шоронгоос дөнгөж суллагдсан нэгэн дээрэмчнийг олж тогтоох бөгөөд. Тэрээр өөрийн бүлгийнхэнтэй хамт эмнэлгийн захирал Лигийн гэрт нэвтэрсэн хулгайч байж таарна. Ханьон Жонхо хоёр өнөөх залууг буланд шахах үед тэрээр асар их бэлэн мөнгөтэй цүнх гаргаж ирэх боловч нууц дансны бүртгэл тэнд байсангүй. Түүнийг тултал нь шахаж байцаасны эцэст хулгайч нэгэн чухал зүйлийг санана. Тэрээр үүнийг зүгээр л нэг хэрэггүй тэмдэглэлийн дэвтэр гэж бодоод хогийн сав руу шидчихсэн байжээ. Яг үүнтэй зэрэгцэн Шинжиний мэргэжлийн алуурчин нь ч мөн мөрийг нь олж авдаг. Нууц дансны бүртгэл одоо хотын аварга том хогийн цэгт уулын чинээ хог хаягдал дунд булагдсан гэдгийг мэдснээр цаг хугацаатай уралдсан маш аюултай гал гарсан тэмцэл эхэлнэ. Жонхо өөрийн бүх бүлгэмийн залуусыг дуудаж зүү ирэх мэт өнөөх хогийн цэгийг бүхэлд нь ухан нэг бүрчлэн нэгжиж эхэлнэ. Хан түгшүүртэйгээр хүлээж суух зуур түүнд гэнэт ээжээс нь санаанд оромгүй дуудлага ирнэ. Ээж нь өөрийнхөө хаягдал металл цуглуулах цэг дээр шинээр баахан төмөрлөг худалдаж авснаа. Тэр дундаас нэгэн хачин тэмдэглэлийн дэвтэр олсон тухайгаа хэлдэг. Ханян тийшээ яаран очиж дэвтрийг гартаа барих яг тэр мөчид зүрх нь зогсох шиг л болно. Дотор нь цэргийн албанаас хууль бусаар зугтсан улс орны өндөр албан тушаалтнуудын асар том нарийвчилсан жагсаалт байлаа. Хан маш их баярласандаа харанхуй булангаас өөрийг нь чимээгүйхэн ажиглаж дайрах тохиромжтой мөчийг хүлээж буй алуурчныг анзаарсангүй. Гэвч Ханян цаг алдсангүй. Тэрээр шударга шүүгч Исүгийн шууд дэмжлэгтэйгээр яаралтай хэвлэлийн бага хурал зохион байгуулна. Тэрээр олон зуун камер гялбах гэрлүүдийн өмнө зогсож байгаад нөгөөх нууц бүртгэлийг нээж доторх нэр бүрийг улс даяар сонсогдохоор чангаар уншиж эхэлдэг. Тэрээр тэрхүү жагсаалтанд орсон хүн бүрийг мөрдөн мөшгөж авлигал, хээл, хахуулийнхын төлөөсийг заавал төлүүлэх болно гэдгээ төмөр мэт хатуу зоригтойгоор зарлана. Өөрийнхөө өрөөнд энэхүү шууд дамжуулалтыг үзэж суусан Шинжин шоконд орж таг дуугүй болох бөгөөд царай нь үхсэн хүнийх шиг л цэвхийж цайв. Тэр бүх зүйл дууссаныг мэдэж байлаа. Яг тэр мөчид түүний утас тасралтгүй дуугарав. Ерөнхийлөгч түүн рүү дараалан залгаж байлаа. Энэ нь улс төрийн асар том газар хөдлөл эрх мэдлийн орднуудыг нураахад бэлэн болсны илэрхий дохио байсан бөгөөд гохоо дарсан хүн нь Ханьян байв. Эмнэлгийн захирал Лигийн алга болсон өнөөх нууц бүртгэл нь үнэндээ өндөр албан тушаалтнуудын хүүхдүүдийг цэргийн албанаас зугтаалгахад ашигладаг байсан хуурамч өвчний түүхүүдийн алтны уурхай байж таарна. Хан үүнийг гартаа оруулсан даруйдаа сурвалжлагч Наан руу залгаж нэгэн кафед уулзахаар товлов. Гэвч түүнийг утсаа тасалмагц Шинжиний илгээсэн алуурчин харанхуй булангаас дайран гарч ирж дипломат сүгийг нь булааж авахаар түүнтэй ноцолдож эхэлнэ. Хурц хутга гялс хийж Ханьян гартаа шархаддаг. Тэрхүү ширүүн тэмцлийн халуун дунд Ханьян өөр рүү нь халдсан этгээдийн царайг тод олж хараад цочирдсондоо хөшиж орхив. Энэ бол түүнийг өмнөх амьдралд нь хөнөөсөн яг өнөөх залуу мөн байлаа. Алуурчны түр зуур эргэлзсэн мөчийг ашиглан хан хутгийг нь цохиж унагаад анхаарлыг нь сарниулахын тулд дипломат цүнхийн эсрэг зүг рүү өшиглөв. Алуурчныг цүнх рүү ухасхийх үед хан цүнхээ даруй буцаан татаж аваад машиндаа суун хурдтайгаар зугтжээ. Яг тэр мөчид тэрээр өөрийн таамагийг баттай болгоно. Энэхүү нууц бүртгэлийн ард байсан гол толгойлогч нь дээд шүүхийн шүүгч Шинжинээс өөр хэн ч биш байлаа. Ханяа нэг ч секунд алдалгүй Наантай уулзаж баталгаажуулалт болгон нууц бүртгэлийн хуудас бүрийн зургийг авахуулж амжина. Хэрэв ямар нэгэн шалтгаанаар энэ жагсаалт бүрэн хэмжээгээр нийтлэгдэж чадахгүй төрвөл үнэнийг олон нийтэд илчлэх хүн нь Наан өөрөө байх ёстой гэдгийг тэрээр сануулна. Түүнээс салж явсны дараахан хааны утсанд эрүүгийн хэргийн шүүгч Гинханаас ганцаарчилсан уулзах дуудлага ирнэ. Энэ хооронд алуурчин Шинжинд хааныг нөгөөх нууц бүртгэлийг хаягдал металл цуглуулах цэгээс тэр дундаа Ханьяны өөрийнх нь гэр бүлийн эзэмшдэг цэгээс олсон тухай илтгэнэ. Шинжин гүн бодолд автан хэсэг алмаарснаа алуурчинд түр ухрах тушаал өгнө. Тэрээр Ханьяныг хөнөөхийн оронд өөрийнхөө талд элсүүлж чадах эсэхээ үзэхийг хүсжээ. Шинжиний тушаалын дагуу шүүгч Гинхан нөгөөх нууц бүртгэлийн хариуд нэр хүндтэй Сөүлийн шүүх рүү шилжүүлж өгөх ашигтай санал Ханьянд тавина. Гэвч хаан өмнөх амьдралдаа маш тод санаж байлаа. Тэрээр эрх мэдлийн боол байснаа болон түүнээс үүдэлтэй өөрийн эмгэнэлт төгсгөлийг мартаагүй байв. Тэрээр энэ саналаас эрс татгалзана. Үүний оронд тэрээр шударга журамт Исүкийг үүнийг хамгаалж чадна гэж итгэн нууц бүртгэлийг түүнд гардуулан өгчээ. Шүүгч Ким Ханьяныг огтхон ч буулт хийхгүй байгааг Шинжинд илтгэхэд Шинжиний толгой улам өвдөх боловч түүнийг өөрсдийн талд татах оролдлогоо үргэлжлүүлэхийг даалгав. Удсан ч үгүй Шинжин улс орны хамгийн нөлөө бүхий эрхмүүд нууцаар эрх мэдлийн хүрдийг эргүүлж буй ерөнхийлөгч асан нэгэн нууц уулзалтыг даган очжээ. Тэнд хууль тогтоогч гүү хууль зүйн шинэ сайдаар томилогдоно. Уулзалтын дараа ерөнхийлөгч асан Шинжинд уулзалтанд оролцсон хүн бүрийн нууц мэдээллийг агуулсан жагсаалтыг гардуулан өгч үүнийг сайн ашиглахыг нь тушаана. Маргааш нь Исүг Ханьяныг олонний анхаарлын төвд буй хэвлэлийн бага хурал руу дагуулан орно. Олон зуун камеруудын өмнө Ханьян нууц бүртгэлд байгаа нэр бүрийг уншиж танилцуулав. Дараа нь ууралсан шүүгч Ким түүнээс тайлбар шаардан булан шахах үед Ханян аль хэдийн бэлдсэн төгс зохиомол түүхээ ярина. Тэрээр жагсаалт дотроос өөрийнх нь гэр бүлийн хаягдал металл цуглуулах бизнесийг байнга дооглон тохиргодог байсан хуулийн сургуулийн хуучин ангийнхаа хүүхдийг олж харсан гэж зүтгэнэ. Тэрээр Кимд хэлэхдээ өөрийн хувийн өшөөгөө авах өчүүхэн сэдлээр л энэ жагсаалтыг задруулчихсан юм. Бусад нэрс нь зүгээр л үүний далимд хамт гарчихсан хэрэг юм аа гэж хэлнэ. Энэхүү өчүүхэн шалтаг нь үнэхээр үнэмшилтэй байсан тул Ким үүнд бүрэн итгэж Шинжин тэр чигээр нь илтгэнэ. Шинжин одоо Ханьяныг Исүкийн үнэнч дагагч биш гэж итгэх болжээ. Хан ердөө л өшөөгөө авахын тулд Исүкийг ашигласан гэж бодож байна. Энэ нь Шинжинийг Ханьяныг өөрийн талд элсүүлэх хүслийг улам бадраасан ч Кимийг түүнд хатуу анхааруулга өгч үгэндээ оруулахыг даалгана. Үүний дараа ерөнхийлөгч асан Шинжинийг ямар ч өршөөлгүйгээр загнаж зэмлэнэ. Шинжиний тушааж өгсөн USB дотор жагсаалтын ердөө тал нь л байсан нь илэрдэг. Тэрээр үлдсэн талыг нь өөртөө давуу тал болгон үлдээхээр нуусан байсан ч түүний ил залмих нь ичлэгдэнэ. Ерөнхийлөгч асан уурласандаа Шинжинийг үзгээр олон удаа шивж гэмтээв. Шинжин цаашид хэрэг болно гэж үзсэн тул амийг нь үлдээсэн ч түүнд маш аймшигтай сануулга өгчээ. Тэрээр хууль тогтоогч Гугийн болох гэж буй томилгооны сонсголыг маш сайн бэлтгэх ёстой болно. Энэхүү олон ангит киноныхаа эхний хэсгийг энэ хүрээд өндөрлөж байна. Part 2-оор тун удахгүй уулзцгаая. Дараагийн хэсгийг үзэхийг хүсвэл Subscribe дарж хонхоо идэвхжүүлэхээ мартав аа. Лайк, комментээр сэтгэгдлээ үлдээгээрэй. Түр баяртай.